За бүгдээрээ сайн байцгаана уу? Би яг одоо Долгор эгчиндээ ирсэн байна. Солонгос улсаас хоёр ихэр хүн өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа. Тийм учраас хайртай ээжийг минь баярлуулад өгөөч гэсэн байгаа. Тэгэхээр бүгдээрээ одоо орцгоё. Ямар ч гэсэн нохой хуцаад байна. За. За сайн байна уу? Хоёулаа л нэг юм ирлээ дээ. Хоёулаа нэг ийшээ суугаадах юм. Юу болж байна? За цагаан сарын бэлтгэл дайжгүй сайхан уу? Цагаан сарын бэлтгэл дайжгүй сайхан. Саахан. Нүүхэнд суужгаад. За ийшээ сууч. За. За танд таныгаа зорж ирлээ. Танд нэг манай пэйж хуудсан дээр нэг цагтл ирсэн юм танд зориулж. За Тэгээд хоёр ихэр хүүн өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа юм байна. тэгж байгаа. Тийм, тийм учраас биднийг төрүүлж өсгсөн ижид минь одоо энэ цэцгийн баглааг сайхан цагтлыг маань хүргээд өгөөч ээ гэсэн юм. За тэгээд манай Кюн цэцгийн хамт олонны зүгээс танд зориулж энэ гоё цэцгийн баглааг Оо за боож гэлээ. өгсөн шүү. Яасан сайхан. Та минь гараа яв. Ой энэ гараа гэмтиг гэсэн. Гэмтэйгээ хайсан уу? За цэцгийн хүүн Жунаад бариад иш. гараа гэмтиг. За энэ төрсөн өдрийнхөө гоё тортыг явуулсан бас. За энийг нийшээ ингээд тавьчих. тавьчих. За юугээ санах нь юу нь яаж? За ер нь за санах нь санал да. Гэхдээ яг хөө нөгөө нэг ярьж хөрөө Байнгын зарим хараад ярьж байгаа байдаг болохоор бас гайгүй би ч 22 онд очиод ирлээ. За тэгээд хайр дээж долгортоо ихэр хүү пунцэг хорлоо алтан гэрэл нараасна гинэ. За энэ сайхан загтлыг би танд нээгээд уншиж үзүүлье. За. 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 Сайн байна уу миний хайртай ээжээ. Та минь сайн сууж байгаа эцтэй. Хоёр хүүн сайн байгаа. Энд ажил үйлсээ хийгээд ёстой сайн хүний нутагт сайн байгаа. Таныхаа сургаал, таныхаа нүмер нөөлгөөр бид хоёр нь сайн явж байна ээжээ. Өнөөдөр хоёр ихэр хүү та минь төрүүлжээ. Тийм учраас энэ хорвоод биднийг төрүүлсэн ижий таньда хүүхдүүд нь баярлаа гэж хэлье. Таньда хүүхдүүд нь хязгааргүй их хайртай шүү. Та бид хоёрыгоо ижлээр нь ихрээр нь энэ хорвоод төрүүлж өсгсөн болохоор таньда хүүхдүүд нь хязгааргүй их хайртай гэсэн бэ. За гэлээ хөөхөн хөрсдөө. Хүүхэд мэдсэний одоо таны би одоо ихэр хүүхд тээж штэ гэл тэр хоёроо төрүүлж исэн үеэ нэг дурсвал За яг үннийг хэлэхэд их чинь бол ерөөсөн нэг удаа ч эмнэлэгт үзүүлээгүй байж байгаа л шууд очиж төрсөн. Хүү тийм үү. Ерөөсөө яг төрөх орон дээр гараал их хэмч маань яг төрөх орон дээр гарсан байхад мегмар лав гаргийн зааг дээр төрсөн шүү дээ. За. 10 11:45 дгийг нөгөөх нь 12-т. Ааха. Тэгээд эмч маань яг ерөөсөө гид сараал нөгөө олон жил их өрч эмч хийсэн. Хүн чинь хардгүй над чи хоёр хэр юм биш тэгэл хоёр талд гарч сонсоод хоёр зүрх байна л гэсэн. Шууд очиод төрсөн. Тэгэл хоёр хэр хүү төрсөн. Тэгэл хоёр. Сандарсандаа харин дараагийнх нь яг байхгүй зүгээр хоёр үлгий мүлгээ зэх гэж ерөөсөө хоёр гэж Тийм шүү дээ хоёр гэж төрүүлж байгаа юм мэдээгүй чинь. болохоор тий. Ээжигээ Ээжигээ сандаргаа бас төрж исэн. Тэгвэл одоо тэр хүртэл хугацаанд эмнэлэг очиагүй гэхээр ээжигээ нэг зовоохгүй хүн шиг л төрсөн. Зовоогоогүй. Ер нь манай хүүхдүүд нэг зовоодгүй төрдөг шүү дээ. 14 12 хүүхд төрүүлэх тэр нь намайг нэг зовоосон хүүхд байхгүй шүү 10 дээ. хэдэн хүүхд хүүхд үү? Тийм. Тэг хэдэн хүүхэдтэй юм бэ та? 11 төрсөн, 12 хүүхэдтэй. Тэгээд нэг зээгээ өргөж авсан ингээд 13 байдэн шүү дээ. Өөх та чи ямар гоё ануухан байна. Өө баярлаа. Өстэй гоё ануухан байна. Тэгээд хоёр хүн ингэсэн. За. Миний сайхан ээжэд зориулаад сайхан шүлэг уншаад өгөөрэй гэд нэгэн шүлгийг манад эвлэгээсэн. За. За тэр шүлгийг би танд сайхан уншиж үзүүлье. За. Миний ижи шидтэн юм байна лээ. Ижи минь маань уншихад эвхээстэй судар задарч зандангийн навч хийсдэг. Эрдний хурд эргэж тарин аялгау ихшгэлдэг. Торгоны хээ хөвөрч мэгзмийн үсгээр товойлгодог тоос буусан хадагнд диваажингийн төгөл харагддаг. Миний ижи шидтэн юм блээ. Миний ижи шидтэн юм болохоор гил харан үснээс нь ариун ганга үнэртдэг. Гэрэлт ариун ингэрээс нь цагаан сүү гардаг. Боргилчир гарнаас нь талын арц асгардаг. Бор дээлнийх нь хормойноос хөндийн аг зүүгддэг. Ижийг минь инээхэд дорнын солонго татдаг. Ижийг минь уйлахад цавдаг зас хаялдаг. Ижийг минь дуулахад цамнаас алх бүжгэлдэг. Ижий минь шиттэн юм минь лээ гэсэн байна. Аа гэлээ. Хоёр ихэр хүүгээс нь биднийг төрүүлж өсгсөн ээж долгортой гэсэн байна. Аа гэлээ. За ингээд сайхан хүүгнэрийнх нь загтлыг би таньдаа уламжилж өгье. За ингээд хан сайхан захиаг таньдаа хадгалуулъя. Захиа бичгийн хуурцсан байх шүү. Тийм. За За. гэлээ гэлээ. Хоёр Хоёр хүү хүүдээ надад маш үзээд их байж байгаа. баярлалаа. За. Хоёр хүүдээ зориулж юу гэж хэлэх За вэ? хоёр хүүдээ хайртай шүү. Өнөөдөр тэгээд төрсөн өдрийнх нь минь төргий амьдралд нь над жаргал, инээд хөөр, эрүүл энх хамгийн сайн сайхан бүхнийг өрөөе. Тэгээд юу сансан 9 цагаан хүслэн сансан цагтаа сэтгэлжлэн бүтэж байх болтугай. Үйл нь үргэлж юм бүтэж, үйлс нь ямагтаа дэлгэрч өгье. Өө ямар сайхан юм бэ. Тэгээ маш их баярлалаа хоёр хүүдээ гэж хэлье. За за. За та минь бие сайн бодоорой. Одоо удахгүй бас сар шиний хоёлаа гар бэрээ. Сар шинийн сайхан баяр болох гэж юм. Тэгээд сар шиндээ сайхан шинэлээрээ бие сайн бодоод хоёр хүүхэдтэйгээ удахгүй сайхан уулзах өрөөлийг дэвшүүлье. Аа энэ өрөөл буцаахан оршигэ. За за. За ингээд охин нь явлаа. Хоёр хүүгийн минь мэдчилгээг дамжуулж ирсэн та нартай ч гэсэн гэлайлаа. Та нарын ажил өндрөөс өндөр амжилт хүсье. Сар шиндээ сайхан шинэлцгээгээрэй. Тэгэлгүй яах вэ?